Баяр улсын чанартай баяр наадамд эрлийн зүмээр уралдуулахгүй, эрлийн зүмээр уралдуулсан уяцад хууль эрх зүйн арга хэмжээ авна, цол иргэн хураана гэсэн хоёр заалтыг л оруулаад өгчих. Тэгвэл юм бол энэ чинь болно. Эс бөгөөс одоо би энэ Даяар Монгол хөдөлгөөн, бид нар бол үндэсний үзэлтэй өнцөг хөдөлгөөн гэдгээр алдартай Монголд бид нарыг заавал эсэргүүцэн тэмцэх байдалд битгий хүргээч. Тун болохгүй ингээ баяр наадмыг энэ эрлийн залуугаараа самраад ингээд цол хэргэм алдар нэрийн төлөө үхэлдээд байгаа хүмүүс юм бол бүр болохгүй энэ засаг тэр чинь хуулиа хүртэл батлахгүй бол бид нар тэр баяр наадмын чинь морины уяан дээр чи очиод танай тэр эрлийз морьдын чинь шөрмөсийг тас тас огтлоод эхэлнэ шүү цаасны утгаар. Тэгэхээр Монголын даяар Монгол хөдөлгөөн үндэсний үзэлтнүүдийг ийм байдал руу битгий түлхээрээ, ийм байдал руу битгий оруулаарэ. Тэртээ тэргүй эрлийн зүмээр 3 нас уралдахыг чинь хуулиар зөвшөөрсөн байгаа учраас эрлийн зүмээрээ тусад нь уралдуул. Манай Монголын үндэсний аймаг сумдаас эхлээд улсын баяр наадамд ямар ч нөхцөлд эрлийн зүмээр уралдуулахыг одоо 100% хорихыг шаардж байна.